За манай улсад жил дунджаар 5700 гаруй иргэн хор тавдар гэх аймшигт өвчнөр өвчлөдөг гэсэн тоо байдаг. Харамсалтай нь эдгээр иргэдийн 60 гаруй хувь нь буюу 3900 орчим иргэн энэхүү хор тавдрын улмаас хорвогийн мөнхөсийг үзэж байгаа юм. За энэ сар дунджаар 300 орчим иргэн хор тавдраас олж насорж байгаа гэсэн үг юм а. Цөөн хамтаа манах шиг орны хувь дээрх тоон хэд өндөр буюу үндэсний аюулгүй байдлын хэмжээнд яригдах чухал асуудал юм. За энэ дэлхийн бусад улс орнуудаар харьцуулахад ч харьцангуй өндөр тоо. Тэр ч утгаараа Монгол хүний эрүүл мэндийг сахин хамгаалж тусал дэмжлэгийг нүцүүлэх учиртай төр засаг эрдэнэт түүнийхээ амьнасыг аврах хамгаалах ажилд дорвитой анхаарал хандуулах шаардлага зүйсээр тулгараад байна. За энэ хүрээнд нийтийн эрх ашгийг хамгаалах нийгэмлэгүүдийн холбооноос хорт хавтраар өвчлөлт шаналж байгаа нийт иргэдэд төрийн зүгээс дэмжлэг үзүүлэх шаардлага тулгараад байгаа хэлж байгаа юм. За энэ талаар хэлэхдээ улсын хурлын зарим гишүүд тодруулбал улсын хурлд хөрөгдлийн байнгын орооны дарга Батцандан нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ хааны байнгын орооны дарга Бат цогторт албан бичиг шаардлах утсыг хөрвүүлсэн байна. Монгол улс өнөөдөр иргэдэд ялгуулсан гадуурхаж хандж яана л да. Жишээлбэл одоо хоёр адилхан эрүүл мэндийн нийгмийн даатгалд төлдөг хүн эцсийн эцэстээ хор тавдраар өвчлөөд нэг нь Монголдөө эмчлүүлж чадчих байгаа бол тэр нийгмийн даатгалаас одоо тэр зардлаа төлүүлж байгаа. А нөгөөх нь Монголд одоо эмчлэх боломжгүй өвчтөн хүмүүс тэгэд ямар ч одоо төрийн айр нэр хүртэхгүй ингээд өнгөрч байгаа. Өөрөөр хэлэх юм бол Монголын төрөл одоо Монголд эмчлэх боломжгүй, гадаадд эмчлэх боломж одоо шаардлагатай ийм иргэдэвэл та нар үхвэ гэсэн ийм л одоо асуудал тавьж байна л да. За тус холбооны зүгээс хорт хавтрын эсрэг айныг зохион байгуулах зайлшгүй төрийн дэмжлэг туслалцаа хэрэгтэй байгаа иргэдийнхээ дуу хоолой төр засагт нь хүрэх тал дээр ажиллаж байгаа юм. За энэ хүрээнд өмнө нь холбогдох албан тушаалтнуудад өргөдөл санаал албан бичгүүдийг олон удаа хөрвүүлж байсан ч ямар нэгэн хариу ирүүлээгүй учраас энхүү дахин бичиг хөрвүүлж байгаа арга хэмжээ авахыг шаардаж байгаагаа хэлж өгсөн юм а. Манай улсад жил дунджаар 300 гаруй иргэн зайлшгүй гадаадд дэмжлүүлэх шаардлагатай хүн төлбөрийн хор тавдраар өвчилж байгаа юм а. Тэгвэл эдгээр иргэдийн ердөө 140 гаруй л гадаадд дэмжлэгээ сувилгаа илгэж чаддаг байна. За харин үлдсэн 160 гаруй иргэн хөрөнгө мөнгөгүй зовлон гачааллаас болоод өвчний улмаас хорвогийн мөнхөсийг үзүүлж байгаа харамсалтай тоо байгаа юм а. Бид ингээд судалгаа хийгээд үзсэн 15 оны байдлаар бол нэг гадаадд дэмжлэх шаардлагатай 300-од иргэн байсан байгаа. Энэ иргэн бол ердөө л одоо ингээд төр засгаас бидний имчилгээний зардал тусланд болож өгөөч, туслан нэмжлэг өгөөч гэхэд төрөл энд бол одоо манай тийм журам байхгүй учраас энд бол одоо ингээд туслан нэмжлэг үзүүлэхгүй байгаа. Тийм учраас энэ гадаадд одоо ингээд имчилүүлэх хөдөлгөөл шаардлагатай иргэдийн зардлыг төр 100% даагач гэдэг ийм хоёр дахь том шаардлага үүс тавьж байгаа. Хорт хавдрын улмаас гадаадад имчилүүлэх шаардлагатай нэг иргэний имчилгээний төлбөр ойролцоогоор 70 орчим сая төгрөг байдаг. За энэ мөнгийг дээрх 300 иргэнд өргөжүүлбэл жилдээ нийт 21 орчим тэрбум төгрөгийг имчилгээний зардал зарцуулах юм а. Гэсэн ч дээрх мөнгийг төлж имчилгээ хийлгэж чадахгүй маш олон иргэн байгаа учраас харамсалтайгаар хорвогийн мөнхөсийг үзүүлсээр байгаа. Тэгвэл энэ хүн мөнгийг улсын төсөөс гаргаснаар жилдээ л хэд хамгийн багтаа 300 гаруй иргэний амьнасыг хамгаалах боломж олддож байгааг хэлэх хүмүүс зөнг байна. Дотооддоо эрүүл мэндийн даатгалаар үйлчлүүлэх боломжгүй зайлшгүй гадаадд дэмжлүүлэх шаардлагатай дээрх 300 гаруй иргэнийхээ амьнасыг төр засаг нь харьлан инэрч энэ асуудлыг зайлшгүй шийдвэрлэх шаардлага тулгарч байгааг дэд тоолох нь зүйтэй зэ.